Манай зарим бичлэгэн дээр манай хамгийн бага дүү орсон байж магадгүй. Энэ нь манай дүү маань жоохон чимхий. Манай дүү Бамбада гэдэг, манай дүү Буйка гэдэг намайг Орон тогоос гадаа бороо ороход тэнгэр амар амар дуграад би бид нэр өнөөдөр нэг challenge гаргасан. Нэг энэ бороо ортол өндөр амбарын дээрээс буухгүй. Бороо оронгууд л буу. Ийм том молтойгоо, ийм амар тэнгэртэйгаа, ийм амар өндөр амбарын дээр. Нара. Манай дүү маань манай Бамбада дүү, манай Бушка дүү. Жохон гацар нь болооч тийм аа гадаа яхаар. За, дараагийн бичлэгээр уулзцгаая. Өнөөдөр дүүгээ танилцуулах гэж бичлэг хийсэн юм аа. Бид хоёр нэг хувцастайгаа хийх юм уу? Өшөө өшөө хувцастай хийж магадгүй. Тийм болохоор бити санаа зовоорой. Бай. Бид хоёр бичлэг хийхдээ яагаад штээчгэр иддэг вэ гэвэл бид хоёрыг сандрахад гайгүй болгодог. Хаяа иддэггүй хийдэж штэ. Манай дүү хэдэн бичлэг дээр жоохон заяа ичээд нүрээ оруулахгүй байсан. Өнөөдөр жоохон зэрэг гаргаж оруулсан. Манай хоёр дүү. Тэгээд би гуйшаараад оруулж байгаа шүү. Бичлэгэн дээрээ like дараарай. 7 сарын 20-нд би бичлэгэнд орж чадахгүй. Яагаад гэвэл би хөдөө явах болно. Би чинь 7 сарын 20-нд ямар ч бичлэг хийж чадахгүй. Бороо орчлоо. 7 сарын 20 гаргаад бид хоёр бичлэг хийж чадахгүй байх. Нөгөө хөдөө явах болохоор, тийм болохоор бид хоёрыг хөдөө явахаас өмнө like, share, зүрхээ дараарай.